Зээлч зэрэглэл талаасаа бид Монгол улсын зэрэглэлд нөлөөлөх хэд хэдэн хүчин зүйлсийг тодорхойлсон. Ирэх хүчин зүйлээс дурдвал эдийн засгийн тогтвортой хөтэмжтэй өсөлт чухал байна. Мөн бизнесийн орчин сайн байх нь гадаадын шууд хөрөнгө оруулалтын орсголд эргээр нөлөөлөх хүлээлттэй байгаа. Implementation of prudent fiscal policies and reduction. Үнэс гадна төсвийн оновчтой бодлого баримталж, үр дотоодын нийт бүтээгдэхүүний харьцааг тэнцвэржүүлэх нь чухал. Мөн гадаад валютын нөөцөө нэмэгдүүлж, гадаад санхүүжилтийн эрсдлийг бууруулах хэрэгтэй. Одоогийн байдлаар сая дурдсан хүчин зүйлсийн ихэнх нь биелэлээ олж байна. Сүүлийн хэдэн жилүүдэд Монголын уул уурхайн салбарын орлого маш өндөр өсөлттэй байлаа. Гэхдээ цаашид бидний хувьд анхаарах хамгийн чухал зүйл бол энэ орлогыг хэрхэн зөв удирдах вэ гэдэг байна. Монгол улс уул уурхайн салбарын нөлөө өндөр тул эдийн засгийн огцон өсөлт уналтын циклтэй байдаг. Орлого өсөхдөө зэрэгцээд улсын зарцуулалт дагаад нэмэгдэх хандлага байдаг. Ингэснээр олон улсын болон дотоодын шокуудад илүү эмзэг болж өсөлт эргээд буурах эрсдэл байдаг. Тэгэхээр энэ циклийн туршид уул уурхайн салбарын орлого болон олон нийтийн санхүүжилтийг зөв менежмент хийж удирдах нь зээлчих зэрэглэлд хамгийн том нөлөө үзүүлэх болно. Fitch Ratings Монгол улсын эдийн засгийн 2024 оны өсөлтийн төсөлтөө 4.8%-аас бараг 7% болгож ахиулсан байгаа. Энэ өсөлтийн доктортой байдлыг та хэрхэн харж байгаа вэ? Магадгүй ирэх онд энэ өсөлт хадгалагдах болов уу? Өсөлтийн төсөөлөлийг сайжруулахад уул уурхайн салбарын нөлөө хамгийн өндөр байсан. Өнгөрсөн оны болон энэ оны өсөлт доктортой байна. Монгол улсын хятадд экспортлсон нүрсний хэмжээ өнгөрсөн онд түүхэн дээцэгтээ хүрсэн. Монголын засгийн газар энэ өсөлт энэ онд бага зэрэг тогтворчно гэж төсөөлсөн байгаа. In 2023, the budgetary surplus. Энэ онд 60 сая тонн нүрс экспортлох төсөөлөлтэй байна. Гэхдээ оны ихний 5 сарын трендийг харуул энэ онд нүрсний экспорт 70 сая тонн давах замдаа явж байна. Энэ нь мэдээж уул уурхайн салбарын өсөлтөд гол түлхэц болж эдийн засагт эрг нөлөөтэй. Бидний тооцоолоор үнийн нөлөө тийм ч өндөр биш байна гэж харж байна. Өөрөөр хэлбэл нүрсний экспортыг өндөр хэвээр хадгалж чадсан ч нөлөө нь төдийлөн өндөр байхааргүй байна. Төсвийн зарцуулалт харьцангуй нэмэгдэж, төсвийн тэлэх бодлого үргэлжлэнэ гэж бид харж байгаа. Ингэснээр уул уурхайн бус салбарын өсөлт үргэлжлэн өсөх төлөвтэй байна. Economic growth rate we expect to Гэтэ Монгол улсын эдийн засгийн өсөлт эх онд 6%, 2026 онд 5% болж саарна гэж тооцоолж байгаа. Энэ нь бусад орнуудтай харьцуулахад харьцангуй өөдрөг төсөөлөл гэж хэлж болно. So, could you point out what will be the key challenges for Шинэ засгийн газрын өмнө эдийн засаг болон төсвийн талаас ямар сорилтууд тулгархаар байна вэ? From a ratings perspective, from our perspective as a credit rating agency, it's going to be the management of this commodity. Зээлч зэрэглэлийн үнэлгээний компанийн зүгээс харахад Түүхий эдийн менежмент уул уурхайн салбарын гинти орлого зэрэгт байх болов уу гэж харж байна. Right now revenues are coming in very strongly, reserves are being built up. But there can always be Яг одоо бол нөхцөл байдал таатай байгаа. Spend this on
social and economic development. Гэтэл нийгэм эдийн засгийн эрэлт хэрэгцээг хангах шаардлага үргэлж байдаг. Balance between meeting these. Гэтэл эдгээр яралтай эрэлт хэрэгцээг хангах ирээдүйд болох боломжит эдийн засгийн шокуудад бэлтгэлтэй байх зэргийг тэнцвэртэй авч явах хэрэгтэй. Энэ нь уул уурхайн салбараас өндөр хамааралтай оронд чухал ач холбогдолтой. Okay, Chris, lastly, I just want to ask you, what's the current outlook? Урсгал дансны тэнцлийн төлөвийг та ямар байдлаар харж байгаа вэ? Төгрөгийн аншид хэр нөлөө үзүүлэх бол? Well, we saw an almost unprecedented surplus in the current account last year. Again, өнгөрсөн онд Монгол Улсын урсгал данс бараг анхудаага ашигтай гарсан. We do expect this to be temporary. Мөн л уул уурхайн салбарын орлого маш сайн байсны нөлөө. Гэхдээ ашигтай гарсан энэ үзүүлэлт богино хугацааных байх болов уу гэсэн тооцоололттой байгаа. Энэ он гарснаас хойш сар сарын үзүүлэлт хэлбэлзэл ихтэй. Ерөнхийд нь харуул урсгал данс алдагдaltaй байгаа. Гадаад валютын хангалттай нөөц дотоодын өндөр эрэлтийг дагаж бараа бүтээгдэхүүний импорт өсөж байна. Гэтэл анх оюу толгой ашиглалтад орж байсан үеийн өндөр түвшинтэй зэрэгцэхэргүй байгаа. Мэдээж оюу толгой гадаадын шууд хөрөнгө оруулалтаар санхүүжсэн шүү дээ. Тэгэхээр бидний зүгээс Монгол Улсын урсгал дансны алдагдал 2024 онд харьцангуй бага буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 4% та тэнцэнэ гэж тооцоолж байна. Харин 2026 онд бага зэрэг өсөж 6% болох төлөвтэй. Өмнөх дундаж үзүүлэлттэй харьцуулахад нэлээд бага хэвээр байгаа гэсэн үг. Валютын ханш авч үзвэл төгрөгийн ханш нэлээд чангарч манай төсөөллийг ч давсан. Гэтэ урсгал дансны тэнцэл эргээд алдагдал руу орсон. Бидэд үйлчилж буй ханш нь эрчтэй чангарсан зэргийг үзвэл төгрөгийн ханш одоогийн төвшнөөс сулрах төлөвтэй гэж үзэж байна. In nominal terms, clearly the Tuguk is much weaker than it was in. Нэрлсэн ханшиг нь харуул төгрөг 2020-2021 оны төвшнөөс хамаагүй сул байгаа ч инфляцийн нөлөөг тооцсон бодит үйлчилж буй ханш нь нэлээд чангарсан гэж болно. Хэд хэдийн юмч хэлбэлзэл их байгаа гэдгийг бас анхаарах хэрэгтэй.